За, эмээ маань буюу ээж маань одоо жинхэнэ гоё бэлэг одоо үр ач нартаа, зээ нартаа ингээд өгж байна. За, хуучин цагт бол ингээд сайхан ааруул ээзгийгээ ингэж бэлэглэдэг байсан гэж ээж минь ярьдаг байлаа. За, тэгээд энэ жилээс ээжийн маань өөрийн гараараа зэхэж бэлдсэн сайхан ээзгий ааруулаа ач зээ нартаа ингэж тараан одоо бэлэг болгож цагаан сараар өгч байгаа нь энэ билээ. Оо, ямар гоё. За, баярлалаа. За. Дураараа явж. Гинэ. Бурхан хаашаа явчих вэ мөнгөнүүд нь? Эндээс гоожиж чийжээ. Үнэгүй миний намал гойдалуу. Аавын хүү том болоод одоо аавынхаа зөөдөг зоог шүүсийг маань миний хүү ингээд зөөгөөд түмэн олондоо түгээдэг болж байгаа. Бас эмээгийнхаа бэлгнүүдийг бас аваачиж өгч байна. Хөлөн өрөх юм уу? Өрөх юм уу? За. Би даал гэж. Баярлалаа. Шүү. За. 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 Мэндэгийн бэлэг. За, мама гэрээд. Газраа дасгарна дөө. За, дурж. Аа, баярлалаа. Би өндөр болоорой. Баярлалаа. За. За, энэ тавь. Баярлалаа.